Realmente estoy aquí. Харт ямж түнэс. За ихний ялж түнэс гэтэл идэв. Сүүлээ дарчих л таа. Thank you.
харчи. Эш хоёр хүн гарцсан мөгөр. Skip you. Ota хари шахна. Хари сэг хар сэ иш ор буцаа гарцсан юм чинь. Энэ хоёроос хаан тоглож ирсэн биз дээ. Дөр дөр үйдээ энэ хоёр надад өгцөн. Эу зөв баригдчихсэн.
Юу бас цуу тоглож байсан юм байна шүү дээ. Тэр цуу тоглож байсан юм байна. Instagram гэж юм. Thank you.
Шарахш. Пэш. О, изи. Сай трап я те изи. Явчисан. Изи. Изи. Над дээр тэгсэн өгч яагаад байгаа юм энэ угаасаа гэдэг нь ойлгомжтой биш үл тэгвэл ааа мэдээсээ хгүй юу тэгш бүрх мэдчихсэн байна.